шуурхай мэдээ хүргэж байна. 2020 оны эсэлтийн ерөнхий шалгалтын хариу гарчээ. Бүх төгсөгчд 800 оноос нь олныг зочролд оруулаад байна. За, энэ талаар та ямар бодолтой байна? Одоо шалгалтын хариу мариун задарсан болов гэж бодож байна шүү дээ. Хэд авсан бэ? 800. 800. Энд дээр л 800. 800 сороно байгаа юм уу? Мэргэжлийн байгууллагын шалгалт хийгээд хөлбөс зүйл илрүүлээгүй байна. За, мэдээллийг газар дээрээс нь шууд дамжуулж байна. Улаанбаатар хотод яг одоо 23 цаг болсон байна. Улсын болон хувийн сургуулиудын удирдлагууд яг одоо энэ өрөөний ард сурагчдыг ямар шалгуураар эсүүлэх талаар хурлдаж байна. Чи яаж бэлдв? Ойлгомжтой шүү дээ. Багшийн туслах аппликейшнаар. Хизэн нисгэж бэлдсэн бай. Яг 2 сарын 1-ээс аппликейшн нээлттэйсэн цагаас. Шинэ үеийн буюу Z үеийн хүүхдүүдийн тань мэдэх чадвар, суралцах арга барил таны төсөөлтгөөс тис өөр болсныг анзаарсан уу? Энэ үеийнхэнд тусгаалan зориулсан сургалтын хөтөлбөрийг Монголд анхудаа багшийн туслах аппликейшн оруулж иржээ. Хүүхдүүдэд технологид суурилсан зан сургалтын арга маш сайн тохирч бүгд ижил 800 оноо авсан байна.